Сайн байна уу? Намаа Гантая гэдэг. Би нөхөртэйгээ хоёр хүүхэдтэйгээ амьдардаг. Тэгээд гэрээрээ ингээд жижиг бизнесээр эхлээд 10 жил болж байгаа. Тэгээ одоо энэ төслийн яваар ингээд төсөлд хамрагдаад зээл авснаар бол миний амьдралд ямар өөрчлөлт гарсан байх юм л та. Авсан материалынаас гадна Канзаны машин юмж авсан байгаа. Тэгээ одоо ингээд энэ төсөлд ингээд хамрагдаж ингээд зээл авах баярлаа. Тэгээд цааштай ч гэсэн одоо ингээд надтай адилхан тийм ингээд жижиг бизнес хэрэгэлдэг юм уу? Олон олон зээл олгож өгөөрэй гэж хүсье. За баярлаа. Монголд бол хайцангуу нөгөө хүн ам зөөтэй болоод ч юм уу тий. Одоо өмнө нь ингээд нөгөө ойдлын үйлдвэрүүд маш их байсан шүү дээ. Тэгээд одоо нөгөө ойдлын үйлдвэрүүд ингээд бүгд зогссон болохоор ингээд юу яадаг байхгүй. Өмнө нь их үйлдвэрүүд ингэж байхад ингээд гадуур ажил аягүй их тарагдж оюутддаг байсан. Тэгээ одоо ерөөс ингээд нөгөө нэг ерөөс тийм том том үйлдвэрүүд бүгд ингээд хаагдсан болохоор ингээд ямар ч тийм ажил олоход аягүй хэцүү байдаг. Тэгэл одоо ингээд тодорхой нэг ганц хоёр ингээл хууч ингээ мэддэг ингээ байнгын үйлчлүүлдэг үйлчлэгч нараас нь гадна тий шинээр тийм нэг ажлын цахиалга олж авахд л жоохон бэрхшээлтэй хэцүү байдаг. Тэрнээс тэгээ одоо биднес одоо ингээ ямар нэгэн бараа бүтээгдэхүүн хийхэд бас тэнийг борлуулахад бас аягүй хэцүү л тий яг өөрсдөө гэсэн лангуу авахгүй л хүнд ингээ дамаа гууж тавина. Тэгэл нөгөөдөл нь одоо ингээл мөнгө нь бэлнээр нөх гацалж байна. Одоо бэлнээр нөхөхгүй тий зарагцсан наав гэх юм уу тий. Яг худалдан авах тийм юмнууд худалдаа авахч гэх юм уу тийм үгтэй. Захиалга болох төлөөр хэцүү байх.